эргүүлж улсын хурлд өргөн барьж бас яаралтай хэлэлцүүлж батлуулах талаас анхаарч ажиллана болдог шүү дээ. Энэ бол зайлшгүй хурдан баталчих ёстой хууль байгаа. Тийм болохоо энэ дээр бол та бас санаа зовж байгаа ойлгож байна. Энийг бол гэр бүлийн хүч хилэн тухай хуулийг ойрын үед засгийн газраар хэлэлцүүлж улсын хурлд өргөн барьж ойрын үед батлуулах талаас анхаарч ажиллана гэдгийг бас хэлье.